8 сонгуул хийсэн. Одоогийн 9-р сонгуулийнхаа хийх тоглоомын дүрмээ батлагдчих, одоо батлагдах гэж ахшиг байна. За өнгөрсөн түүх таа жоохон жимэг байж болч. Өнгөрсөн түүхийг хараад байхад эх хөрөгчдөд дараагийнхаа сонгуульд ялах хуулийг л голдуу хүч төрж хийдэг. Нөхцөл байдлыг бол Монголын ард түмэн байнга харж мэдэрч байгаа. Өнгөрсөн 8 сонгуульд бол арчснаа үндсэндээ ялж үзээгүй. 2 удаа л оноох болж ирсэн. Босод одоо 6 сонгуул буюу 24 жилд нь ардын нам ялж 70 суудл, 65 суудл, 62 суудлуудыг авж ирсэн. Өнөөгийн Монголын нөхцөл байдал бол өмнөх сонгуулиудын хуулийг баталж ирсэн. Тэр одоо үр дагаврал, үр нөлөөл өнөөдөр харагдаж байна гэж ойлгож байна. Тэгэх хэрэгшэд сүүлийн үед одоо хэлсэн ярьснаа мэдэхгүй их орон гаран, заримдаа бүр гаран гаранч болчихсон юм байна. Одоо энэ эмгтээчүүдийн асуудал, босад асуудал дээр ер нь бас л нөлөөл бодлол. Бидний нэг юм хэлэхлээр цөөнхөг юм хэлэнгүүт дэг дэг гэдээ ойрлцдаг. Тэгээ өөрсдийнхөө зүйлийг хийх гэхээр бол дэгийг дуртай нөхцөлдөө, дуртай гарцаа гаргаж ирээд хийчихдэг. Үнэхээр дэг өөрчлөөд хийж байгаа мүү гэдээ банк хорон дээр бүрүүд орж гүшин мөтер бас алдаагаа засч байгаа мүү гэж санал гаргангуут за энийг бол дэг өөрчилж хийхгүй гэсэн байр сууриас ханддаг. Энэ удаагийн сонгуулийн хуулийг өөрчлөхдөө үндсэн хуулийг өөрчлөх замаар үндсэн хуулийн зэцийг одоо төрийн эргэлтийн шинжтэй үйл ажиллагаанууд хийгдчихэж ингэж одоо хийж байна. Тэгэхээр энэ одоо сонгуулийн хуулийг бол уул нь нилээд ард нийтээр яг үндсэн хууль шиг зөүлгэтгэл өстэй байсан гэж ойлгож байна. Сая бол ерөнхийдөө одоо багцлаад явчихж байна л да. Парламент суудгүй жижиг намуудыг шилний цаанаас жихэр дал болгож байна. Хувийн багсах замаар, жагсаалт өгөх замаар нөгөөдөл нь юу ч амархан хуурдтгэ. За ерсэл нөхцөл байдлуудыг харилцан адилгүйгээр хүч төрн оруулж ирж байгаа ч гэж байна. За дээр нь одоо энэ үеийн үед ярддаг авилгал хэлбэл төрийн завхрал бол авилгал төрийн сонгуулийн холгаа байдаг. Мөнгө, нүүрсний холгаа мөнгө, хөгжлийн банкны холгаа мөнгө, жидүүгийн холгаа мөнгөд энэ 24 оны сонгуулаар нүрэ хуваргаж орж ирчихэж л гэж ингэж харагдчихвэр. Яагаад вэ гэхээр арчлан намын ажлын хэсэгтэр өгсөн одоо эд мөнгө тараах энэ асуудлыг бүх төвшөнд бүх хугацаанд хориглоё гэсэн заалт дэмжигдсэнгүй. Энийг оруулахаас одоо юунд нь хашиад байдаг. Сайд дарга нар төсөвдөр суусан мөнгөө дайламдуулж улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хүмүүсийн талгаа хэргүүлдэг. Хүчтэй нь хүчгүйгээ барьж иддэг. Ийм одоо нөхцлүүдийг бол бүрэн шийдүүлж чадсангүй. Тэгэ энэ юу гэж харагдаад байна гэхлээр эх хөрөгч нар дараагийнхаа ялах тоглоомын дүрмийг хүч төрж барьж байгаа. Бид нар 11 үлхнэ. Бид нар цөөн хүлхнэ мэдэж байна. Тэгтээ ажлын хэсгээр байгаа одоо намын ажлын хэсгээс өгсөн саналууд бол бүрэн тусахгүй байгаад бол сэтгэл дундуур байгаа. Өнөөдөр жагсаалтанд орж байгаа нэмэгтэй 50-50 болж идэг. Тойрогт байгаа нь яхалаа 30% бит. Логикийн зөрчилтөл. Жагсаалтанд оруулалт одоо тэр зебра гэж яриад байна. Эрэгтэй эмэгтэй, эрэгтэй 50-50. Тойрог руу явахлаа 30%. За тэгээд хэрвээ одоо сонгуульд оролцвол бүгдээрээ заавал 39-с доошгүй дэвшүүлнэ. Энд чи одоо яаж юу гэж юм гэсэн үг вэ? Нөгөө одоо стандарт тогтоож өгөөд биш. Ийм л зүйлийг хэлээ гэж бодож байна. За үг хэллээ. Одонгийн зөв төрөл шүү. За нэг ганц хоёр зүйл ярих гэсэн.